хамгийн хэрэгцсэн байна 92 хувьтай хэрэгцээнгээ ингээд дурдсан байна л да тэгэхээр иргэн төвтэй хөгжил гэж юу хэлхийм бэ хэр мэдээж одоо хүний хөгжлийг чухалчлах ёстой хүний хөгжлийн тийм одоо гол одоо агуулгыг нь яаж чхгүй ин суур боловсрол олгох за тэгээд одоо иргээнд соёл төвх хэл ингээд олон зүйл асуудлууд их ингээд хамрагдах бах тэгэхээр би бас одоо тодорхой хугацаанд баян горооны даргаийг ажлыг ашиж ажиллаж яж таатаа хид хидэн асуудлууд дээр бас нэгэн анхаарал тавьж ажиллаж байгаа гэж хандуулж одоо Салбарын яам цад тууртага бас хамтраад ингээд ажиллаж ирсэн л дээ. Тэгээд боловсрлын хууль 2023 онд батлагдсан багцаар анх удаага багцаж батлсан. Энэ удаа түүхэн үйл явдлуудсан. Ер нь тэгэхээр энэ хуулийн хэрэгжилтээр бид нар бас их анхаарч ажилах шаардраллын өслүүд одоо бас үсээд байгаа гэдэг бүгдээ бас мэдчих байгаа. Тэгэхээр ер нь бол бас бид нар хуулиараа нэлээх их нээлттэй зааж өгсөн зүйл бол яач ч үн багшийн хөшөльтийг одоо чухалчлаад ингээд зааж өгөх Тэгэхээр ер нь одоо хөдөө орон нутгад энэ чадвартай боловссог хүчин ялангуяа имш багч нарын үрэлтсээ бол маш их муу байдаг байдаг. Тим учраас бол энэ боловсруулалтын хууляа хэрэгжилтэнд бас анхаарах зүйл нэг нь бол ялч хөдөө орон нутагт ажиллаж байгаа багш нарын нийгмийн асуудал дээрээс нь одоо бас энэ боловсруулалтын чанарын хүртээмж гэдэг зүйл дээрс анхаарах болохоор ингэж төвлөрсөн байдаг. Тэгэхээр ер нь одоо яг ийм хөдөө орон нутгад шижиж ажиллаж байгаа багш нарын тоо ер нь нэмэгдчих байх нү, нэмэгдсэн үү тэдний ажиллах Орчин үеийн саяжл тал дээр манай яам одоо бас тусгайлангийн хуулийн хэрэгжилттэй холбоотойгоор ямар арга хэмжээнуудыг авч хэрэгжүүлсэн юм бэ? Энд дээр одоо харагдах зүйл байна уу гэж. За дээрэс нь бас Бинтэмэр спортын сайттай бас одоо хамтраад ингээд ажиллаж ирсэн. Ер нь Бинтэмэр спортын салбар бол бас нэлээд уналтын байдалтай ингээд явж ирсэн. Одоо бодохгүй бид нарлимп босгох гэж энэ Олимпиад одо Монгол тамирчдын оролцох оролцоо, баг тамирчдын маанад бас ер нь оролцоо ямар байгаа блэ. За ер нь салбарт бас нилээ хит хитэн одоо ийм барилга байгууламжийн газрын маргаантай асуудлууд байсаа энийгээ ер нь одоо бас яаж шийдсэн бэ? Ялангуяа энэ хуучин одоо спортын төв одоо барилга байгууламжийн одоо засварын асуудлуудыг нилээд их тавьжээсэн ер нь одоо бас нилээ олон газруудад энэ одоо яг одоо тэр тухайн одоо газрын маргаантай асуултууд их шийдэж өгөөч гэдэг зүйлүүдийг бол бас нэлээд тавьжээс энэ асуултууд хэр шийдэгдсэн бэ тэ бин тамир спортын хууль орж ирсэнгүй ээ энэ хаврын чуулга нараа одоо багтах уугүй юу тийм ээ аа энэ асуултууд одоо хизээ бас шийдэгдэж ингэж явах юм за хоёрдугаарт энэ соёлын яам соёлын яам бол одоо бас аа хуультай болсон энэ соёлын хуулийн ажлын хэсгийг бас саглаад ингэж ажиллаад явсан олон одоо асуултуудыг бас нээлттэй байдлаар ингэж шийдэд тусгасан нэлээд одоо соёлын салбарт бол тодорхой хэмжээгээр шинэ одоо юм төвшний бодлогын авч хэрэгжүүлэх юм нээлттэй бүх талыг нээж өгсөн гэж нэ, соёлын хуулаар одоо нээж өгсөн гэж би бас ингэж боддог за тэгээд ер нь бол бид нар бас ингэж сүүлийн 10 жил ер нь одоо дандаа барилга байгууламжууд хөөцөлтөө ингээд яваад чи яг үүндээ бол одоо энэ салбарт ажиллаж байгаа ажилчин албан хаагчдын нийгмийн алт цалин одоо тэтгэвэр тэтгэмжийн асуудалдық бол орхигдуулсан байсныг одоо энэ хуулиар бас засч өгсөн гэж ингэж боддгоо тэгэхээр би энэ соёлын ямнаас да удаа дараа асуудаг ер нь одоо бид нэр 10 жил баг хөөцөлдөж ингэж одоо төсөв суулгаж ер нь одоо бас нэгэн гүцээх төвшөнд одсон энэ манай номын сангийн байрлаг одоо хизээ ашиглалтанд ороод хизээ үүд хаалга нээх гэж байна вэ одоо байнга орооны одоо уралтаан болгон дээр л асуудаг байсан. Ерөнхий жил болгоны төсөвдөр л одоо ийм хэмжээний дутагдталтай байгаа, ийм хэмжээнд тоног төхөөрөмж, барилга агууцгийг одоо бид нарт ийм хэмжээний төчлөлтэр бом төөрөгний хөрөнгө оруулах шаардлагатай байгаа гэл ингээл ер нь ахиулсаар байгаа л аваад бараг гүйцээсэн байх гэж ингэж бодож जैन. Тэгэхдээ хизээ үү таалга нэг гэж байгаа. За барилгын байгаль түүхийн музей барилгын асуудал одоо ямар хэмжээнд явж байгаа юм? Үндэсний урлагийн театрын барилгын асуудал ямар явж байгаа? Ер нь ингээд энэ одоо соёлын салбарын одо барилга байгууллагчуд одоо хөдөө орон нутгуудад зарим мууцсан асуултууд бол био гэтээ энэ төвийн одоо яг үнэхэр соёл урлагийн гал голомт улсын гоучны барилга байгууллагуудаас сэрген засвалах тал дээр юу нэг юм одоо тодорхой хэмжээгээр бас анхаарлаа хандаж ажиллах. За дараа нь үүснэ. Харилт хангалтгүй бол гэж хэлж байгаа. За за Бадван юмгийн Батэрдэн нийтэн тамир спорт олимпизмын сод